Ажлын байр руугаа явж байна. Үнэгүй явах юм билээ. Энэ пассаа үзүүлээд явцгаая. За, нөгөө газар ирээд хувцас авах гэж байна. Дээгүүр гурван хүнтэй. Тийм ээ, тий. Энэ гурван хүн чинь одоо runners ийшээ, ийшээ, ийшээ гэж хүүхдүүд явуулж ирсэн. Тэгэнгүүт тэр хооронд манай зураас маань ингэ байж байгаа. За, энэ манай өдрийн хоол. Өдрийн хоолнд юу өгдөг вэ? Ийм wild berry байна, juice байна, orange байна, chips байсан. Сэндвич байна. Сэндвич байна. Хараад чиний бүүднүүд чинь бэ шүү. Энэ манай хотоо хүмүүст ажил хийгээд туслаад ажлаа хийж байгаа волонтер. Энэ араа. Одоо ер нь хүн шингэрж байна. Одоо цаг 4 болж байна ба. Тэгээ зарим хүмүүс нь алхаж малхаад ажил ч ер нь амар болж байна даа. За, нэгэн урт өдөр дуусч гэртээ харж гэр лүүгээ явж байна. За, Лондон марафонд сайн дурын ажил хийсэн өдөр энэ үүгээр ингээд өндөрлөх гэж байна. Тэгээд дунд Аюу завгүй байсан учраас тий, аль болох бичлэг хийхийг хичээлээ. Тэгээд дунд нь аягүй олон хүмүүс шөрмөс нь татаж гин, бөөлжж гин. Тэгээд Улаанбаатар марафонд оролцож байгаа хүмүүс бэлтгэлээ сайн базаагаарай. Нэг сайхан өдөр гоё дурсамжтай, гоё хос хувцастай болж авлаа. Гоё дурсамж үлдээлээ. Энэ гүйж байгаа хүмүүсийг хараад бас их бахархаж гин. Тэр хүмүүс бүгдэнд нь баяр хүргэж гин. А бид хоёрыг ойлгохгүй л дээ. Гэхдээ Улаанбаатар марафонд орох гэж байгаа хүмүүстээ амжилт хүсье.